холбооны үйл ажиллагаанд Зөв Монгол хүүхэд төлбөрийг тусгасан Зөв Монгол хүүхэд төлбөрийн хүрээнд Эх орон 36 хөтөлбөрийг мөн санаачлан хэрэгжүүлж байгаа юм аа. Энэ хөтөлбөр энэ жил мөн үргэлжлэхээр болж байна. Хөтөлбөрийн гол зорилго нь Монгол хүүхэд бүрийн ур чадварыг хөгжүүлж, бүтээл сэтгэлгээтэй, оюунлаг, хаанч хүрсэлдэх чадвартай тийм иргэнийг бий болгоход чиглэгдэж байгаа юм аа. Эх орон 36 өнгөрсөн оны 3-р сард анх хэрэгжиж эхэлсэн байдаг. Ингэснээр 14-16 насны 3300 хүүхэд төсвөр хатуулжилттай альва тууштай нэгүгээр хэлбэл хийсвэр эх оронч биш, жинхэнэ зөв Монгол иргэн бол төлөвссөн, төлөвшиж байгаа гээ. 2013 онд хөтөлбөр зориулан 200 сая төгрөг батлаж байсан байна. Энэ нь хүүхдэд чиглэсэн томоохон үйл ажиллагаанд хангалттай хөрөнгө биш гэж санаачлагчдын нэг хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд хэлж байсан юм а. Тиймээс энэ онд төсөвт 500 сая төгрөг суулгуулсан байна. Өнгөрсөн жилийн хөтөлбөрийн үр дүн бол маш сайн байсан. Тэгээд энд хүүхэд зөвхөн одоо амрах, зугаалах, одоо идэх, унтах биш. Ерөн хүүхдэд бас өөрсдөө ч гэсэн маш их өгүүлэгдэж юм байна. Энэ эр зориг төсвөр төвчээр хатуучил энэ одоо ур чадвараа дээшлүүлэх энэ сургалтанд хамрах сонирхол бол манай хүүхдэд асар их байд юм байна лээ. Тэгээд эхний нэг өдөр хүүхдүүд маань нэлээ ядарсан. Жохон няцхандлага байсан. Тэгээд хоёр дахь өдрөөсөө бол хүүхдүүд одоо маш их урамшиж. Ер нь бол хөтөлбөр 3-р өдөр хөтөлбөр дуусахад бол манай хүүхдүүд бол маш их зүйлийг сурсан байсан. Туршилтын хугацаанд нэг жил хэрэгжиж бас үр дүнгээ өгсөн гэж үзэж байгаа. Бид нийтэн 3000 гаруй хүүхдийг одоо хамруулж энэ хөтөлбөр маань хэрэгцээ шаардлага хүүхдэд байгаа юм байна. Үнэхээр энэ хүүхдүүд энэ оролцооны энэ одоо 36 цагийн сургалтанд сурах шаардлага хэрэгцээ байна гэдэг нь бол одоо тодорхойлогдсон, илэрхийлэгдсэн. Хөрөнгө мөнгө хөтөлбөрийг дамжуулан түгээх сургагч багш нар хоор байсан зэрэгэл шалтгаалаа өмнө нийслэлийн цоо хэдэнд үргэлжлэл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн юм а. Тэгвэл нэр бүхий дүүргийн багш нар хөтөлбөрийн талаар мэдээ сайтай болсон болохоор цааш дамжуулах боломж нэмэгдсэн байна. Энэ дагуу эх орон 36 тамрагдах дүүргийн тоог нэмжээ. Бүр аймагуудыгч хамруулж эхэлсэн гэлээ. Тухайлбал Завхан Арахангай зэрэг 5 аймагт эх орон 36 хэрэгжих юм а. Манай Арахангай аймагт бол хөтөний хүүхд тогчуд бол харьцангуй ясанчлаа мэдэх нь бол гайгүй л дээ. Тэгэд их оронч хүмүүжил мөн эцэг эхийн хайрлах, их нутгаа хайрлах энэ хүмүүжил бол зайлшгүй шаардлагатайгаа одоо хүүхдүүдэд бол энийг бол цаашид хэрэгжүүлж ажиллана гэж би бол бодож байна. Их орноо хайрлан хамгаалах, аливаа зүйл төсвөр төвчээртэй хандах, хандлага нь хөртлөө өөрчлөгдөж цаашаа их орноо яаж хайрлах, хамгаалах юм. Эх орондоо яаж хувь нэмэр оруулах юм? Эх орноо яаж үзэл бодлоор хандах юм гэдэг тал дээр хүүхдүүд бол маш их санаа авч цаашид үйл ажиллагаанд итгэж ирж байгаа. Хөтөлбөрийн сургалт арга зүйг түгээн дэлгэрүүлэхэд зөвхөн багш сургууль хүмүүжүүлэгч нар оролцохгүй, өөрөөр хэлбэл 36 цагийн турш мэдлэг мэдээлэл хангах үндсэн чиглэлтэй үйл ажиллагааны дамжуулагчаар хувь сахиулагчид, онцгой байдлын албаагчид зэрэг хүмүүс хамтран оролцож байгаа маа. 36 мэдлэг ур чадрын дунд хамгийн гол болох бие бидлийн хөгжлөлтэй гэсэн залтад эдгээр албаагчид дэмжлэг болох гин хөрөнгө болон аймгийн тоо нэмэгдсэн болохоор хөтөлбөр энэ жил 12 орчим мянган хүүхдийг хамруулахаар төлөвлөжээ. Цаашид аймгуудын тоог 2-3 дахин нэмэх юм байна. Үзэгчдийн мэдээний танил Ace Outlet брэнд